За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За бороо өдрийн мэнд. Амралтын өдрийн мэнд. Амралтын өдрийн мэнд. А одоо хичнээн ч өдөр бороо орж байна. Одоо манай Чехэд ч нэрсэн маш их хур бороотой юм байна. За өнөөдөр хоёлаа цэвэр одоо жинкнээсээ одоо хийж байгаа бизнесийнхаа талаар анхны сэтгэл тийм ээ. За сүлжээний компани гэж яг юу байгаа бол ямар айдастай орж ирсэн юу гэж бодож ирсэн тэр талаараа хоёлаа жоохон яриад байгаа. Тийм нөгөө хүмүүс ярьдагштай нөгөө ямар би надаас ингээ хүмүүс асуудаг байхгүй та юу гэдэг юм. Тэгээ би их хэл яана би сүлжээдэг гэдгээсээ хэлхээс их айдаг байсан. Одоо болол нь би аюун зоригтойгоор би сүлжээний бизнес хийж байгаа гэдгийг хэлж чаддаг болсон. Энэ маань юу гэхээр энэ үнэхэрийн одоо миний амьдралд тийм ээ яг бодтоор өөрчлөлтийг хийж чадсан учраас хүн тэрийг олж харахаараа зэрэг аюу зоригтой нүүр бардам нүүр бардам ярьж чадтай. Яг үнэ эвчэн ч гэсэн анх ингээл сүлжээний бизнес рүү гэл яах яваа сүлжээ гэж хэлэх үгнээс айл болохоор ингээл бултаал тойрол те эвчэнтийг бизнес хийж байгаа л гэдэг болохоос ш яг сүлжээ гэж хэлэх гэхээр нэг л нэг жоохон юм байгаад идэхсэн ш яагаадгүй яг тийм байсан. Тэгээд яг хүмүүст битэр өнөөдөр яагаад энэ сэдвэр ярьж байгаа гэхээр хүмүүс сүлжээний бизнес гэхээр аюух ингээд буруу ойлголттой байгаад байдаг шүү дээ. Сүлжээ гэхээр нэг юм зардаг ч юм уу, эсвэл нь хий нэгний гойж гүйдэг, эсвэл нь одоо юу тийм нэг л те сүлжээ гэхээр оо сүлжээ юм уу гэдээ ингээд байдаг. Гэжээд л яг ингээд яс юм дээр хүмүүс маань өөрсдөө яг тэр сүлжээний бизнесийг дотор нь ороод те нэгсэн нь тогоонд нь чанагдаж үзээгүй байдаг хэрнээ ингээд мэддэг юм шиг яриад байдаг. Тэгээ бусдаа дандаа болохгүй бүтэхгүй тий өөс сүлжээгээ тэрэггүй эн чинь худлаа гэдэг байлаа мэдээлэл өнгөө тэрийг аягүй хурдан хүлээгээд авчдээ юм лээ. Тэгээд тийш дээ ерөөсөн анхнаасаа би лав ингэж боддог гэсэн. За энийг угаасаа сүлжээг болох хэрэг нэг л нэг гэртээ суулдаг хүн хийх боломжтой юм байна. Ойтнууд хийх боломжтой юм байна. Эсвэл цалингийнхаа хажуугаар нэг олголох боломж юм байна. А ерөнхийдөө бол нэг сэтгүүл бариад явдаг юм байна. Тэрнээсээ нэг 10-20% ашиг авдаг. За тэгэл янз бүрийн одоо энэ хүмүүсийг харахад ер нь аюух тийм маш их юм болов хийх юм байна гэж аюух боддог гэсэн. Ер нь хэд нэг худалдагч маягийн тийм арай боловсон худалдагч сэтгүүлээр тийм одоо нэг тиймэрхүү ойлголттой байсан. Тийм ер нь бол тийм шүү дээ. Тийм. Тэгэл за нэг 5 цасаа эсвэл бүр нэг 5 цасаа нэг яаж хийж байгаа нэг 10-20% өсгөх юм боломж байгаа юм болов уу. Тэр үед ч одоо ерөөсө сүлжээний ямар ч ойлголт байхгүй шууд л ерөөсө орчихсон тийм ээ. Тэгээ анх орж явахдаа нэг юм маркетинг гэж ярьсан чинь надад тэр үг аюу хэцүү санагддаг. Маркетингийг нөгөө нэг дээд сургуульд төгсөн боловсралтай хүмүүс л тэр маркетинг гэдэг үгийн учрыг олдог байх. Тийм ээ. Тэрнээс биш одоо нэг хөсний ажил хийдэг ч юм уу үйлдвэрт ажилладаг надад бол яг үүндээ маркетинг гэдэг үг аюу том үг шиг санагддаг. Аюу том үг байсан. Маркетинг гэхлээр яаж энийг ашиглах юм бол яг энийг хийдэг хүмүүс нь онцгой тусгай тийм ээ боловсралтай мэдлэгтэй ийм л хүмүүс энэ бизнесийг хийдэг юм байна л гэж ойлгодог ус. Яг үнэ эвчэн ч гэсэн одоо ингээд ерөнхийдөө бол боловсралтай чадaltaй хүмүүс хийдэг байх гэдэг бол ойлголт төржсэн шүү. Ягаад гэвэл ингээд хийж байгаа хүмүүсийг харахад нэх гой ингээд яарч мараад та нэх гой ингээд олны өмнө ихтгэл тавиал сургалт тавиал ингээд тэр болгоны одоо ер нь цаанаасаа баг одоо нэг тийм төрцөн ч юм уу маш их ярины баялагтай ч юм уу тий эсвэл одоо тий маш их одоо ингээд хүмүүсийн муугар хэлэх юм бол айгу панаалах сайтай ч панаалах яг нэггүй нэг тийм санагддаг үү тий шүү тий тий тэгэл гайхал гэдэг яг тогоонд нь ороод чанагдаад ирэхлээр ямар их одоо хүчрэхэн ямар ойлголт ерөөсө байдгүй юм бин гэж айгу мэдсэн. Тэгээд дээр нь бид нар ерөнхийдөө яг энэ сүлжээний судлаад байсан чинь орж ирэл ер нь судалгаа явуулна шүү дээ. Яг үний юм уу? Яг тий өгдөг юм уу? Боддоор энэ бизнес гэж яриад байгаа юм. Боддоор байна уу, байхгүй юу гэдэг. Ингээд үзээ яваад исэн чинь судалгаа зүр харахгүйсэн. Ингээд судлаад эхэлсэн чинь маркетинг амьддаг бол гэм байх тийм ээ. Хамгийн гол нь одоо бидний яриад байгаа сургалтын системтэй байх хэрэгтэй юм байна. Яг марк одоо энэ судалгааны донд юу олж харсан гэхэл дэлхийд дээр 5000 сүлжээний компани байдаг юм байна. Тэгэхээр энэ 50,000 сүлжээний компаниас алийг сонгох нь бидний хэрэг. Тийм. Гэхдээ бид нар дандаа бусдаас мэдээлэл авч тэр сонголтыг хийдэг тийм шүү дээ. Ямар сонголт хийхээ бид нар өөрсдөө аюу сан судлаа хайж явж иж тэгээд дараа нь нөгөө аль компани сонгоо. Жишээлбэл бид нар үйлдвэрт орохдоо гэсэн тийм цалин өндөртөө бас нэг гайгүй алтайхан ажил үүтэй. Цаг нь богинохан байвал гэдэгтэй адилхан бид нар яг юуро орвол баг хөрөнгө оруулалттай тийм ээ том юмыг яаж хийх вэ нэгсэндээ бид баг чулуугаар том чулууг яаж хөдлөх вэ гэдэг юмыг хүн болгоно л хүсэж байгаа шүү дээ. Яа тэгэл одоо бидний чинь яг одоо миний их шинхэн лав яг сонголт хийж авах үед
маш олон хүмүүс ингээд ийм компани байна. Аха. Одоо ийм сүлжээ байна. Тэгээ та ороочи ингээч ингээд хамтраад ажиллах гэсэн санал маш их хэлжсэн. За тэгэхээр хүн чинь сонголт хийх болохоор яа харахгүй хүн одоо ям яг яаж сонголтыг хийх тухай бас аюу мэдлэгтэй баймир юм лээ. Хүн чинь ерөөсөө мэдгүй юм хаал бол байдаг. Тэгээ тийм болохоор одоо яг би хүүхдүүдэд хэлэхдээ сонголт хийхдээ тэр 60,000 тэр 50,000 сүлжээнээс одоо яг алийг авах юм. Үнэхээр зүгээр нэг бараа мөнгө хоёр яриад байна. А эсвэл бараа мөнгө одоо хүн гурван холбоо яриад байна уу? Тухад наацхан ийм мэдлэг юус байхгүй. Хамгийн наадлын асуудал шүү дээ. Зүгээр нэ бараа мөнгө хоёр бодоол те. Ерөөсөл зүгээр л бараа мөнгө хоёр эсвэл зүгээр мөнгө хүн хоёр. Тий, мөнгө. Ерөөсөл за чи 30,000 цас хийчих маргааш дараа сард болвол юм уу? Эсвэл жилийн дараа 2 жилийн дараа 30,000 чи 300,000 болгоч өснө. Тий, тэр өмнөний би ч буруулал тэнэгцэж олж исэн хүн шүү дээ бүр. Яа харахгүй нэг орсын сүлжээний яг тийм нэг пирамид руу бүгэд орсон. Одоо мөнгөн цагираг руу яа харахгүй гүйж олж исэн байхгүй. Тэгэл нэг хэсэг яг тийм юмд чи ямар их хүмүүс хошуулж олж исэн гэсэн. Айгүй хурдан олж исэн. Тэгэл сар ажиллаа, 2-3 сар ажиллаа. Гэтэл нэг 5-10 цас хийсэн хүмүүс маань хамгийн ихний сар нэг 20-30% өсгөөд мөнгө буцаад авчих. Тэгэл дараа сараас эхлээд шууд давхарлаа зарласан. Тийм аюултай юм руу гүйгээд орсон байсан. Тэгэхээр ер нь хүн мэдхгүй гэсэн болоод тий. Тэгэхээр хүн яг цэвэр сүлжээний компанид болвол цэвэр бараа мөнгө хүн гуруулаа байж ээж бараа борлуулалт байж ээж тийм ээ хүн байж ээж тэгжээж энэ бизнес явдгийн байна гэдэг сүүлд олж харж байгаа шүү дээ. Тэгээд одоо ингээд манайх ингэж байгаа байхгүй юу? Би ингээд хүмүүс уулзалт хийжсэн чинь сүлжээ гэх юм ихэд айгаад байгаа шүү дээ. Тэгжэл бид нар ч өөрсдөө яг сүлжээнд нь амьдраад тийм шүү дээ. Дэнцэн колонкууд нь сүлжээд үйлчлүүлж байгаа дэлгүүрүүд маань сүлжээ гүйж очиод авч байгаа аптекууд маань өөрсдөө сүлжээ байгаад байдаг тийм. Хотелуудад ороход хотел сүлжээ шүү. Хотел сүлжээ. Сүлжээ. Бид нар ч одоо зөндөр л хоолны газруудаар аялж тэр аяраас сүлжээ зочд бодлуудаар л явдаг. Сүлжээд бодлууд бол бүр хямдхан. Тэгээ би хүмүүсээс асуудаг байхгүй. Хэрвээ та сүлжээ дуугаар бити сүлжээ дэлгүүрээр үйлчлүүлээ. Сүлжээ аптекаар бити ороо гэн. А бас нэг юм онцгой одоо тийм гойд тийм л бүр татагдшгүй ийм бараа бүтээгдэхүүнтэй байвал энэ аягүй зүгээр гэдэг юм байна. А тэгэл энэ дээр нэг чухал юм нь тухайн компани өөрөө үйлдвэрлэгч байх хэрэгтэй. Тийм ээ. Өөрөө үйлдвэрлэгч байхгүй ямарваа нэг компаниас хамааралтай ч юм уу тий. Эсвэл маш олон компани ямиг нийлүүлээд нэг сэтгүүл болоод зардаг компаниас бол дандаа худалдагч нарыг бэлтгэсэн биш. Яг цэвэр одоо би даасан одоо маркетингтэй тийм гайхалтай чадвартай маркетинг юм байна. Одоо ингэ давуу тал яригдчихээн. Аа, ерөөсөө давуу тал дээр би бас нэг юм ярих гэж байгаа юм. Тэр сургалтын систем аягүй сайн юм байна. Одоо өнөөдөр бид нэр явж байгаа энэ IT багийн маань тийм ээ артлд ямар том амжилттай их тийм боловсролын тогтолцоо гэж. Үнэхээр гайхамшигтай том тогтолцоо явж байна. Энэ тогтолцоогоор хүмүүс ямар гоё амьдралаа өрчилж байна. Ямар том бодтой бол тийм ээ бодтоор мөнгөтэй болжээ, амьдралаа өрчилжээ, үр хөвгтдөө өлүүлж үлдээх юм аа мэддэг болж, алсын харагд болж байгаа тийм үнэхээр гайхамшигтай. А яг үнэн. Тэгэхээр хүн ерөөсөө хүн зөвлөгөө авахдаа яг тухайн ямар юу сонирхож байгаа, ямар бизнес сонирхож байгаа, тухайн яг тэр сонирхож байгаа юм дээр үнэхээр амжилттай яваа хүмүүсээс зөвлөгөө авах хэрэгтэй юм билий. Тэгээс биш одоо жишээлбэл за уламжлалт бизнесийн хүмүүс бол бие биендээ нэг тийм зөвлөгөө өгөхөд байхгүй. За тэрийг бол бас дараа нь сургалтаас бас мэдэж олсон. А яг сүлжээний компаниуд бол тэр үнэхээр одоо нөгөөний багаар ажилладаг учраас одоо маш их сургалтын системээрээ одоо хүмүүст мэдээлэл өгөхдөө маш үнэн зөв мэдээлэл өгчдэг. А тэгээд тэр амжилттай яваа тухайн яг сүлжээндээ үнэхээр амжилттай яваа хүмүүсээс л бид нар зөвлөгөө авна. Тэдрээс л бид нар одоо жинхэнэ коуч багш нартай болж ийж тэр сургалтын системд хамрагдчихэж тэгээд тэр байнгын тогтмол үйлдэлэр л энэ бол тийм амархан хийдэг үнэхээр бизнес биш. Тэгээ бас хит бас нэг юм амар уу бас биш шүү дээ бас надад бол сайн байна. Яг тэгэхээр яг би амархан гэж хэлж байгаа нь ихлээр бид нэр зүгээр л ярина шүү дээ. Дандаа зүгээр мэдээлэл ингээд нэг мессеж өгснөөрөө хин нэгэнд мессеж өгснөөрөө яах нь таны мессежийг манай компани яах нь үнд оруулж байна. Үнэлгээнд оруулж байна. Жишээлбэл бид нэр аптект очиод мультивитамин тэнд хямдарсан байна гэд нэг нэрэд би одоо хоёрыгч хэлээд тэр аптекаас хоёрыгч гүйчихэд авлаа. Тий. Аптек надад борлуул ёо бонус өгөхгүй өгөхгүй шүү. Тэгвэл одоо бидний ажиллаж байгаа компани би одоо нэг л компанид ажиллаж байна тэр компаниал би ярих гэдэг. Тэр компани маань та мэдээлэл өгсөн юм чинь таны мэдээлэл бид нар үлгэнд оруулъя. Ярсаа цэвэр нэг communication business гэж яриад байгаа шүү. Одоо чи цэвэр яг хайцааны. Одоо яг үнэн шүү дээ. Кофландд би гурил эсвэл гой хямдарсан байх шүү эсвэл гэж ингээд найзтай ирээд хэлэхэд кофланд надад мөнгө өгөхгүй шүү.
Тэд нар чинь бие биендээ аягүй хямдарсан бараг аягүй зарладаг шүү дээ тий. Өө тийш очоо. Тэнд гой хямдар тэр пүүц хямдарсан байдаг л ингээд бие биендээ зарлаад явж байгаа. Яг үндэ бол тэрний төлөө та нар ямар яг цэвэр сүлжээний бизнес бол үнэхээр одоо дандаагүй манай бидний хийж байгаа энэ бизнес бол үнэхээр цэвэр мэдээлэл хэдий шинэ саа өгн тэдэж шинэ тэрүүгээрээ ашиг олгох юм гэдэг. Ер нь бол тийш дээ. Одоо нэг асуудал яг тийм шүү дээ. Бид нар хаанаас бол хаанаас ямар л бол ямар мэдээлэл авч иш. Тэгэхээр тэр авч байгаа мэдээлэлээ бид нар бусдад хуваалцсанаараа тэрийг үнэтэй цэнтэй болгож болох юм байна гэдэг тайл маань олж хараасаа л хийж бодож байна. Ямарваа нэг ямар ч үр ашиггүй ч гэдэг юм уу дэмий юм яриа л бид нар чинь бас нэг нэгэн битгэл аягах цаг өнгөрсөн гэдэг чинь ямар ч нэг амьдрал яриа ч юм уу бусдын амьдралыг яриа ч юм уу эсвэл одоо ямар ч одоо бидний амьдралд хэрэггүй юмнууд яриад тэрэнд орвол бид нарт одоо бас амнаасаа дандаа нэг хүнд хэрэгцээтэй мэдээл ирүүл мэдээ мэдээл ч юм уу эсвэл нэг сайхан мөнгө олох боломж ч юм уу дандаа хүний боломж ярьж байгаа юм хувийн хөгжил ярьж яг ийм миний хувьд лав яг энэ гурван суур үнэхээр эрүүл мэнд хүнд эрүүл мэндийн мэдээлэл өгч энэ хүнд та гоё хөгжилтэй өвшө гоё болон танд өвшө боломж байна гэж ингээд хүмүүсийг чадварын магтах ингээд тийм ажил хийж юм а тэгээ гуравт би өөрөө мөнгөтэй болсон энэ гурван үндсэн суур байсан яг миний сонголтын лоо яг тэрийн маань яг хамгаад тэгээ дээр нь аялал байна за тэгээ ингээд тоогоо ярих юм бол өвшө байж шээ өвшө гэх юм байж шээ боломж байна хамт олон байна тийм өвшө ингээд тэрийг дагаад хой хүний өөрийнх нь үндсэн багийн үнцэн ингээд энэ бүр ингээд айгүй гоё хамтаараа гарч ирд юм байна гэдэг айгүй сайн олж хараад байгаа. Тэгээ ямарваа нэгэн бизнесийг хүн ганцаараа хийхэд айгүй хүндрэлтэй, асуудал ихтэй, ачаалал ихтэй, өдөр шөнөгөө те нар цаг наргүй ажилладаг шин. А тэгвэл одоо яг ингээд бидний хийж байгаа энэ бизнес бол нь цаг нарыг өөрөө зохицуулж гээ, те хүний төлөө ажилласнараа, хүнтэй хамт ажилласнараа бид нар давхар хөгжижээ, хөгжил өрх тусан нөгөө орч ирдэг бонус ба өөрө гарч ирээд өөр ирдэг бид нар хийж мөнгөний аргач яадаггүй хүнд сайн сайхан юм хүсэх болгонд сайн сайхан мэдээл өгөх болгонд бонус маань ингээд заавал хорин замаар бид нарт ирэх хэрэгтэй тэгээд яг ингээд хараа тайл маань бодоод үзэрэй тэгээд зөвөр мөнгө юу мэдээл өгөөл мөнгө олдог сонирхолтой байна уу тий хэрвээ сонирхолтой бол бид нартай холбогдор яг тэгэл бид нар нэгтдээ байдаг тий яг тэгэл хүн болгон тэр тусмаа монгол хүн тий энэ боломжийг шүүрээд авал одоо бид нар бас аяга баяртай ганцаараа биш те ганцаараа баямаад яах вэ олоола баям байжээч эх орон маань баям байна те эх орон баям байжээч бид нар дэлхийд бас монгол хүмүүс шүү гэдэг тэр сайхан нэрийгээ цоройд болоход одоо яг тийм гоё шүү яахгүй одоо тэр дэлхийд гэдэг үг нь би өөрөөр нь хэр дурлаж байгаа юм бэ бид нар дэлхийн хүмүүс монгол хүмүүсийн тэр чинь ур чадвар бид нар дэлхийд гарах жинхэнэ боломж чинь одоо яахгүй бизнес төнхөр бай бид нар өнөөдөр хаа байгаас үл шалтгаалж одоо энэ бизнесийг одоо Европод ч байна, Монголд ч байна, одоо Оросд ч байна, одоо ингээл структурээ задлаад тий бидрээ шалтгааллахгүйгээр дараа нь энэ бизнес ирэх чинь явж байгаа хэрэг тийм боломжууд нь байдаг байхгүй. Тэндээс биш та нэг дүүрэгт ч юм уу нэг аймагын сумын төвдөр нэг дэлгүүр барьлаа гэж бодъё л доо. Угаасаа тий тэгэхээр тухайн тэр дүүрэг сумынхаа л хүнд үйлчлэхээс биш. Яг сүлжээний бизнес бол үнэхээр дэлхийх руу гарах одоо тэр сайхан боломж бас байдаг байхгүй. Байдаг тий. Тэгээд ер нь мөрөөдөлтөө хүсэлтээ хамгийн гол нь одоо ямар нэг юм ирж хайж байгаа ийм хүмүүс бол одоо бид нартай холбогдвол танд боломж байна. За гэхдээ нөгөөдөл нь бол бас сэр хэрэгтэй. Сэрэд ядгийн над боломж чинь сонирхъя. Үнэхээр энэ наадах чинь те та нарт надад бодиттой үстэн болол нь бид нар та бүхэндээ хамтарч ажиллахад одоо бэлэн байна шүү. За зөвшөө марцсан юм юу байх вэ? Бид хоёрт чинь ер нь анх за тэгэхээр бид нар олны бодол ерөөсөө сүлжээ гэхлээр л бүгдээрээ л зөв пирамидыг чолчдог. Нүгээр олон үед маркетингтэй нөгөө пирамидын бишээ юугийн чолчдог. Олон үе шалсан маркетингтэй гинж холио тайчдаг. Тэгэхээр ерөнхийдөө олол энэ чинь дотор маш олон ялгаарын зай. Сургалтын дээр суужсэн чинь тэгчихэж нэг сүлжээний 8 маркетингийн 8 төрөл байсан шүү дээ тийм биенаа матрикс маш олон төрөл байсан шүү дээ олон үед тийм ээ шатлсан олон үед гэдэг ч юм уу гих мэдчлэн айгүй олон юм маркетингуд байд юм байна л та тэгэхээр аль нь биднэрт илүү одоо ашигтай илүү боломжтой одоо өөрийнхөө амьдралд тийм ээ танд боломжийг ашиглаад явахд аль нь илүү төвхөнтэй гэдэг нь ингээд судалгаагаар хийгэрээ а сүүлийн үед бол одоо тэгш олон үед маркетинг буюу юни левел маркетинг та илүү хурж ирж байгаа юм байна.
Тэгээ одоо маркетинг гэдэг үгээд өгнөөс айдаг гэсэн бол одоо энэ зөргтэй хэлдэгсэн шүү дээ. Маркетинг гэдэг чинь одоо яг марчлах юм бол төвлөгөө юу вэ? Төвлөгөө ч юм уу да тийм мөн болох арчлах одоо бизнес тухайн гоо бизнесийг явуулах одоо арга байл гэсэн үг шүү дээ. Нэг юм да тийм ээ. Тэгэхээр одоо төрөнг төр ялсаа шүү дээ. За мэдээч хэрэг одоо энэ бизнес яхад өөрөө үйлдвэрлэгч компани байх хэрэгтэй. Тэр олон сүлжээгээ сонгох аргыг л бид нар хэлж өгөхөд байл та тийм. Хоёрт нь тухайн компани одоо маш сайн чанартай бара бүтээгдэхүүнтэй байх хэрэгтэй. Онцгой. Бүр онцгой байх хэрэгтэй. За гуравт нь бид хоёр хийх нь шүү дээ. Тий. А гуравт нь бид хоёр юу гэж хэлээ? Маш сайн сургалтын системтэй байх хэрэгтэй гэж ярьсан шүү дээ. Тийм ээ. Сургалтгүй бол явахгүй. Аа, ерөөсөө явахгүй. За дөрөвт нь юу байж болно? Аа, дөрөвт нь үү? Дөрөвт нь маркетинг нь онцгой. Маш хялбар мөрдлөө. Маш одоо энгийн одоо бийлэхэд боломжтой маркетингтэй байх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр тэр нь одоо жишээлбэл бидний хийж байгаа бизнес жишээлбэл 5 6 хэн цолтой байхад зарим компаниуд ч бороо 10 хэд 20 хэдэн цолтой байдаг шүү дээ. Тэр бол бас олон их шатлсан, маш их олон жилийн хөдөлмөр шаардсан одоо бас тийм байдаг л харагддаг л ба. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө нэг бас нэг хязгааргүй хүнээсээ авна гэж тэгсэн чинь би амар гайхсан. Йоо, хязгааргүй хүн нь одоо ямар гэдэг юм бол гэж бодчих. Тэгэхээр хязгааргүй гүнгээл бодхоор зэрэг ёо. Дааша тонго борж юм шиг санагдав. Тэндээс гадна нэг юм марцсан. Айгуу чухал юм. Хичнээн олон хүн тухайн бизнесээс амжилтанд хүрсэн бэ. За энэ маш чухал. Тийш шүү. Яг үнэ. Тий. Одоо зарим компани 50 жил болчтой. Зарим компани 30 жил, зарим компани одоо манайх бол жишээлбэл 20 жил болж байгаа маш залуу компани ш. Тэгэхэд чинь жил болгон тэ салтан тэр бүрдэн сайдан хэл төрчээ тухайн компаниас зүгээр энгийн амьдралтай мамаач одоо малын эмч одоо янз бүрийн хүмүүс ямар нийгмээс ямар нийгэмд очиж байгаа тэр үзүүлэлт маш их хэрэгтэй. Хамгийн гол нь статистик байдаг шүү дээ. Байдаг бай. Тэгэхээр тэрийг аягүй заавал судлах хэрэгтэй. Тэрийг бол бид нар Google-аас олоод уншиж шин. Гэтэл яг хоёул дараагийнхаа ярьсан. Тэрийг дараа ярь яг үнэ. Бүгд ингэж ярьмаар санагдаад шүү дээ. Дараагийн ажлын дээр яг үнийг оруулъя. Тэх үү? Тий. Та мэдээч сонсхийг хүсэж байгаа. Хэдүүлээ дараа ярив. Тэх үү? Тэгээ. За ингэж. За өнөөдөр бали. Өнөөдрийнхаа ингэж анхаарал тавьсан маш их баярлалаа. Тэг хамтдаа байгаад баярлалаа. За баяртай. Баяртай.